Тэгэхээр 60-аас дээш насны хүмүүс танд хандвал яадаг вэ? Үгүй, хандаж байсан. Хичээл орж исэн би. А, болно. Болохгүй юм байхгүй. Би сая зүгээр яг хуу залуу дээрээ илүү сурвал насны туршдаа тэрийг хэрэглээд илүү их амжилтанд хүрэх боломжтой л гэдэг талаас ярьсан. А, болно. А, тухайлбал над дээр нэг 60 гарсан ихч байсан. Тэр хүний зорилго байсан бэхээр би тэтгэвртэй гарцсан. Би гэртээ суугаар маш хэцүү байна. А, би яг үгээр одоо би ах муудуудынхаа өмнө гарч ярмаар байна гэж байгаа байхгүй юу? Тэр хүн бас гоё зорилго байна шүү дээ, тий. Тэг өөрийгөө хөгжүүлэх гэдэг шүү дээ. Тэгээ насаал зүгээр л таа шүү дээ. Яг үнэ. Тэгээ би ингээд ер нь таны дууг ингээд зөв ярьж байх үедээ энгийн үед ч би одоо ингээд ахаа гэдэг ингээд дурж байгаа дууралт чинь ч гэсэн тийм маш гоё, тийм эрхэмсэг гэрнэ. Үнэхээр юм нэг хүний зүрх сэтгэлд маш гоё хүрдэг ийм дуу хоолой байдаг. Ялангуяа таныг бол ихэнх үзэгч